Chỉ trong thời gian ngắn, hàng loạt đội tuyển quốc gia đã có sự thay đổi trên băng ghế huấn luyện, từ đội tuyển vật nữ, cử tạ, bắn cung cho đến karate, taekwondo. Những quyết định không chỉ đơn thuần là sự điều chỉnh nhân sự mà còn cho thấy áp lực đổi mới và kỳ vọng thành tích đang ngày một lớn hơn. Liệu làn sóng thay đổi này sẽ mang đến diện mạo mới hay tiếp tục đặt ra những dấu hỏi về sự ổn định? Đón xem bản tin 360 độ thể thao 22h15 hôm nay trên kênh VTV2. Quiet mornings, gentle breezes, serene sunsets, time, presence, stillness. How is it that the most valuable things are the intangibles? Space is freedom, the ride is the ritual, and all that is asked of us is to be alive, to take it all in, to embrace the power of movement. We connect the mind and body and come back to ourselves. Хатан хаан Сиси уран сайхны киноны бүх анги Univision, Look TV, дээд шин Орос Европ багцад нэмэгдлээ. Цонх угааж цэвэрлэх хэцүү гэж юу? Үгүй дээ. Танд X7 робот цонх угаагч байхад л хангалттай. Хиймэл оюун ухаанд суурилсан тул шилний зузаан хамаарахгүй. Автомат шүршигч мэдрэгчтэй. Түүнчлэн цонх гэлтгүй бэлта шилэн хан толиг хүртэл угаах боломжтой. Робот цонх угаагч нь Асар шопт 40% хямдрлаа. Амжиж аваарай. Асар шоп. Макрон шиг дурлал цувралын 1-р бүлэг Univision, Look TV, дээд шин Орос Европ багцад нэмэгдлээ. Асар шоп сүүлийн үед тренд болоод байгаа хүүхдийн нэмэлт сүүн найруулдаг автомат машинда урамшуулалт худалдаа зарлалаа. Сүүн найруулдаг машина аваад хүүхдийн хоолны ширээ бэлгэнд аваарай. Урамшуулалт худалдаа 5 дугаар сарын 2-ны дуустал үргэлжилнэ. Асар шоп. Хар такси цувралын 1-3 дугаар бүлгийг Univision-ы хит цуврал кино багцаас хүлээн авч үзээрэй. Машинта бакус авсан уу? Бакус бүүст суглаад хөтөлбөр үргэлжилж байна. Цоошин кимчи порк пицца. Төсөөлөөгүй төгс зохицлыг зөвхөн пицца хатаас. Цай жимсний төгс зохицол Fusty. Сончио. Амьдралдаа чамайг ганц ч удаа бодоогүй гэж худлаа хэлэхгүй. Дахин уулзаад чи намайг залуу нас руу маань хурдан аваачсан. Чи ч гэсэн харахыг хүсдэг байсан уу? Намайг ямар болсныг? Миний залуу нас 4-р сарын 17-наас эхлэн даваагаас баасан гарагт 21 цаг 30 минутаас Asian Box сувгаар